and high economic growth without employment generation. There's also a problem with both quantity and quality of work, because as you heard, there are many workers in the informal sector who have poor conditions of work. But I only wanted to say that Mongolia is not alone in this. There are many countries in Asia today who are fighting jobless growth. And indeed, at the moment, there are 9 countries who are working on comprehensive employment strategies to ensure that their citizens have full productive employment because of the similar problems. Nevertheless, the problem in Mongolia is pretty acute, because the main growth sector, mining, is not going to create jobs, and also because of its geopolitical situation, where competitiveness could be a real issue because of its proximity to China, its exchange rate, etc. But from the experience of international, the countries we are working in and other parts of Asia, there are 4 points I would like to make which could be useful for the Mongolian context. And the first point is about skills. Much has been talked about skills, and skills is a very vital area for both job creation and productivity. But at the same time, I think the skills need to be market-driven, which many others have said before me. And for that, I think there needs to be a proper mapping and forecasting of sectors and industries where skills would be needed in the future. Of course, mining and ancillary, but also perhaps Kashmir, agro-based industries, other niche sectors where Mongolia can be competitive. Secondly, I think as Mongolia becomes more prosperous because of the mining revenues, there is a tremendous need to build up institutional capacity, labor market institutions, which will monitor decent work. These institutions refer to labor standards, wages, social protection, on collecting good data on the informal sector. Okay, thank you. You want me to stop? Yeah. Хэрвээ төр ажил олгогч юм бол хэрхэн яаж дэмжлэг үзүүлэх хэвээр биш бол хувийн хөвшил төрийн бус байгууллагатай хэрхэн яаж хамтарч ажиллах уу тэднийг дэмжих ямар хөшүүрэг механизм үйлчлэх ямар тийм механизмыг бий болгох хэвээр Ганди сайтан дээр ярьсан дөөр бас хариулт болж байна гэж бодчихад яа тэгэхээр төр бол хязгаарлагдмал тодорхой төвшингийн ажил олгогч юм а гэхдээ төр байгаа цагт иргэдийнхээ ажил эрхлэх, хүний эрхийн, удаа цахийн эрхийг хэрэгжүүлэх одоо боломжийг бий болгохт нь бүхий л талаар туслаж дэмжих үүргийг хүлээж байгаараа төр байдаг. Тийм учраас төрөө авдаа гэтимчийн асуусан сонирхолтой одоо жишээ байна л да. А ганцхан уулынха бол өнөөдөр хөтөлбөрийн зах зээлийн эрэлтийн гол одоо цөм бишээ гэж. Тэгэхээр уул уурха ашигтмалтмал эрдэс байлгийн салбарын энэ төсөвт нэмж байгаа одоо үр дүн үл тооцсон бид нэр хөдөлмөрийн зах зээлийнхээ бодлогыг тодорхойлж зэрэг явахгүй бол энэ ирээдүйд маш том одоо зөрчлийг бий болгодгоо. Ийм учраас хов хүн өөрөө өөртөө ажлын байр бий болгож яхад яаж төр дэмжлэг үзүүлэх үү? Дээрэс нь ажил олгогчдыг ямар одоо үзэл баримтлаар дэмжих үү? Аа дээр нь одоо ямар нэгэн чадвар хуримтлал бий болгоогүй хөдөө орон нутаг аслагдсан бүсийн байгаль экологийн тэнцвэрийн асуудал эдийн засгийн өөрөө бие дааж хөгжих тийм бололцоо сул чадвар өгдсөн энэ эдийн засгийн одоо боломжийг тэтгэх замыг хослуулж энд одоо ажлын байрыг бий болгохт нь төр дэмжлэг үзүүлэх ёстой гэж хэлмээр байна. Би ганц жишээ хэле. Ганбаатар одоо үгүй сахирд хэлэх байх. Жишээлбэл ажил олгогч хөрөнгө оруулагчдыг бид нар төрийн болгоны төвшөнд тэр хөдөө орон нутагт автоогоон тойрогт аслагсан бүсэд энэ малчин үрхэд энэ одоо жалганд ганц би одоо хэсэг хэсгээр амьдарч байгаа усуудын төвшин энэ цөлжилт болж байгаа ундны усгүй болж байгаа а дээрэс нь дэд бүтэц хөгжөөгүй байгаа энэ хэсэгт үрэг оруулалт бий болох юм уу ажлын байр бий болгохт нь датраас чөлөөлөх мөнгөний бодлогоор дэмжлэг үзүүлэх гэгчлэн ийм байдлаар төрийн бодлогоор энэ одоо талуудын оролцоог дэмжих бодлогыг зөв гаргаж өгөх ёстой. Ингэснээрээ төр нэг талаар ажил олгогч, нөгөө талаар ажил олгогчийг дэмжих, ажилчныг дэмжих энэ бодлого нэгдмэл явна л гэж ингэж үзэж байна. Хоёрын дээр. Тэгэхээр энэ дээр би тавчгаа хариулт өгье гэж ингэж бодож байна. Тэгэхээр зах зээлийн эдийн засгийн үед бол ажлын байрыг одоо бий болох гол үүргийг бол хувийн хөвшил хүлээдэг гэдэгтэй бол санал нэг байгаа. Яг эндээсээ эргээд энэ зах зээлд ямар мэдрэлтэй ур чадвартай хүн хэд хэрэгтэй байна гэдэг эрэлт хэрэгцээг бол хувийн хөвшил тодорхойлдог болсон. Өөрөлдөх юм бол ямар төвшний хичнээн хүн одоо хэдэн онд хэрэгтэй вэ гэдэг эрэлт хэрэгцээг бол хувийн хөвшил тодорхойлох ийм үүрэгтэй.
Харамсалтай нь бол би түрүү Монгол хүн болын хөдөлмөрийн зах зээлд ур чадварын хувьд зэтгүү хувьд хэлэн биш гэж хэлсэн бол хувийн хэвшил одоо бол яг энэ өөртөө эрэлт хэрэгцээтэй мэрэгжилтнэ. Өөртөө шаардлагатай тэр сургалтын байгууллагаар бэлдүүлж авах тийм чадваргүй бас болцсон байна. Энэ бол манай хувийн хэвшил шинээр гарч ирж байгаа цоошин проблем гэдэг нь хүлэн зөвшөөрч байгаа. А өнөөдөр бол харин мэрэгжлийн сургалтын байгууллагууд, төр сургалтын байгууллагуудын хүрээнд бол эзний шаардлага, эзний эрэлтэд нийцсэн тэр хүнийг сургаж өгдөг гэдэг ойлголт бол бий болж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол сургалтын байгууллага, хувийн хэвшлийн байгууллагууд энэ одоо сургалтаа хослуулаад эрэлт хэрэгцээнд нийцүүлээд явуулах асуудал бол ерөөсөө одоо энэ хөдөлмөр эрхлэлтийн хамгийн үр дүндээ үйл ажиллагааны нэг хэсэг гэж үзэж байгаа. Тийм учраас бидний хувьд бол одоо нэг анхаарах ёстой асуудал бол хувийн хэвшил бол өөрөө мэрэгчлэлтэй ажилны бэлтгүүлэх талаар ойлголт чадах энэ чиглэлсэн үйл ажиллагаа энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж байгаа төрийн бодлогоор зарж байгаа хөрөнгийг өөртөө хэрэгтэйгээр одоо ашиглаж сурах асуудал бол хамгийн чухлаа гэдгийг бас хэлж байна. Юуны өмнө хөдөлмөрийн зах зээлийн энэ эрэлт нийлүүлэлтийн баланс алдагдсантай холбоотой ажил хүчний энэ нэг балансын айхтар том зөрчил Монгол улсад бий болсонтой холбогдуулаад төрийн бодлого маань энийг засварлуулах тал чиглэх ёстой л доо. Энийн саатлын үр дүн тэгээд энэ цоо шинээр тогтолцоо бий болох ёстой. Инновацийн капитализмыг монголчууд мөрөөдөж энийг л хүсэж байгаа бол инновацийн капитализм маань дахин сургалт, дахиад нэг шин технологи гарч ирэхээр хуучин технологийн чинь ажилгүйдл болоод дахин сургалтанд хамрагддаг шиг манайд бол маш их ажилгүйчүүд байгаа учраас яг энэ дахин сургалтын системийг бий болгож байж ажил оргалтыг бол нэлийн шин шатанд гарах болов уу гэж бодож байна. Энэ төрийн төлөөлөл, хувийн хвшлийн төлөөллөлт бас санал нэг байна. Нэлээ зүйл дээр санал нэг байна. Тэгсэн эхэндээ бүтсөө бид нар ирж авч үзэх ёстой. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үндсэн зөвлөл байгуулад тэн тодорхой засгийн газар байж алгачийн эзний холбоо үйлдвэрч нэмэлийн байгууллагуудын төлөөллийг тэмцүү хэлбэрээр оруулж энэ ажлыг хөдөлмөр эрхлэлтийн ажил зохион байгуулах эхний ажил бүтсөө бий болох хэрэгтэй. Дараа нь гаргаж байгаа хөрөнгө тухай төрийн гэнэсэд хэллээ 107-200 тэрбум төгрөг гэж. Тэр хөрөнгийг юун зарцуулах юм бэ? Төлөвлөлтөө улсын төвшөнд, аймгийн төвшөнд, сумын төвшөнд, дүүргийн төвшөнд төлөвлөлтөө хийлгээд тэр зарцуулах эрхийн тэр үндсэн зөвлөлд өгч ажилд нь оруулах ёстой гэж. Ингэж бодож байгаа юм. Тэр босдноо төрийн гэнэсэд хэллээ. Ажил олгогчдыг дэмждэг, урамшуулдаг. Нэг хүний ажлын байр хангасны төлөө ямар урамшуулт өгөх юм бэ гэдгийг тодорхой болгож хуульчилж өгөх юм бол хүмүүс урамшиж ажлын байр олгох үүрэгтэй. Ямар байдлаар дэмжих боломж байгаа вэ? Ямар байдлаар дэмжих тийм арга зам гарцууд байна? Одоо гарцууд бол байна л да. Гэхдээ ажлын байрыг бий болгох нь хүний тоогоор ч байдгийг юм уу? Одоо тийм ээ. Одоо бий болгох урамшуулах тийм одоо эдийн засгийн урамшуул татвараа сөрөх байж болно. Тийм ээ. За олгож байгаа зээлийг одоо хөнгөлөлттэй зээлийг хэмжээ өгч байж болно. Иймэрхүү байж болно. Нөгөө талдаа бас нэг зүйлийг хэлэхэд сүүлийн 2 жилд хөдөлмөр эрхлэлтийн дэмжих чиглэлээр өгч байгаа хөрөнгө хэмжээг нэмэгдэж байгаа. Тухайлбал жижиг дунд үйлдвэр хөгжмөс сангаас шил болгон 30 сая энэ жил тэнэс хэмжээг нэмэгдээд ингээд явж байгаа. Гэтэл энэ өгч байгаа зээл маань нөхцөл маань бас тийм сайн гоо. Сарын 1 хүү жилийн 12 буюу 170 тэрбум гэж тооцох юм бол тэр зээлийн хэмжээ төсөөс өгч байгаа мөнгө маань хүүгээ гарсан мөртлөө банкуудад 20 тэрбум төгрөг болж банкыг одоо үндсэндээ нэгээс нь хүүлж байгаа хэрэг болчихж байгаа. Тиймээс тэр нэг одоо зээлийн хэмжээг боруулах ёстой. Хугацаагийн урдсах ёстой. Нөгөө талдаа өгч байгаа 100 мянган бага байна. Энийг 300 тэрбумнаас доошго болгож хөрөнгө хэмжээг нэмэх ёстой. Ингэж хийж тэр ардаагаа хэлдэг шиг ажлын байрыг бол тэр байгаа орнотой, байгаа орчинд байгаа болохоос биш. Бүгдийг нь улахаа ажлын байр хангах гэдэг бол үтэхгүй шүү. Ажлын байр бол улахаа ажлын байр тийм болгодог салдарч ирж шүү дээ. Ийм учраас тэр нөхцөлийн анх чадваргаа тэмүүлж нөгөө талдаа засаг захиргааны үүргийг бол чангадах ёстой. Өнөөдөр улахандаа дээгүүр яаж болохоос биш. Аймгийн төвчний асуудал маш сул байна. Сумын төвчнийг үлдээж байгаа тийм одоо ажил олгогчийг дэмжих бодлогыг одоо тууштай явуулах хэрэгтэй. Одоогийн хуулиудад бас зарим заалтууд байна. Тэрийг чангалах хэрэгтэй. Хоёрдугаарт бол ажлын байрыг дандаа бий болгохтлыг дандаа бодит эдийн засгийн талаас нь одоо ярих хажуугаар энэ банкны шугамар ажил олгогч юу энэ ажилгүй эдлтийг тэмцэх хэрэгтэй байхгүй юу? Инфляц ажилгүй эдл хоёр бол ерөөсөө макро эдийн засгийн хоёр гол бодлого. А гэтэл өнөөдөр манай банк бол инфляц яриад байгаа. Инфляц нь сая ярил баг ажлын байрыг сөргөлдүүлдэг эд. А ийм учраас одоо энэ валютын хан шиг өнөөдөр яриад байна. Нэрлсэн ханш бод ханш хоёр маш их зөрөөт. Түүнээс болоод манайх хятад жил болгон одоо 20-30 мянган ажлын байраа алдчих байгаатай адилхан тийм зүйл явж шít. Ийм учраас энэ одоо банкны одоо энэ зээлийн бодлого, энэ валютын бодлогыг зөв хэмжээнд болгох юм бол эргэж орж ирэх. Ирээнүрөө орж ирж байгаа эдийн засаг бол өнөөдөр ерөөсөө манай ажлын байрын ихэнхийг нь булааж байгаа гэдгийг л бодох хэрэгтэй. За баярлалаа. За нэгэнт энэ бас нэг салбар хуралдаан гэж байгаа учраас энэ хүмүүсийнхээ бас яриаг бид нар бол онлайнаар болон хэвлэл мэдээллээр бол бас авдаг.
Тэгэхээр хуралдаан учраас энэ заалаа бас илүү сонсоол зүгээр л өгсөн юм саналтай байна. За өнгөрсөн хугацаанд нийгмийн шинжлэх ухааны салбарт маш олон мэрэгжилтэн бэлтгэгдсэн. Маш олон ихтэй сургуулиуд тэр чиглэлд маш олноор байгуулагдсан гэдэг тал дээр гамбын баг түрүү ярьжсэн. Тэгэхээр энэ чиглэл бэлтгэгдсэн байгаа мэрэгжилтэнүүдийг бид нэр одоо яах вэ? Тэр хүмүүс одоо ажилгүй хүмүүсийн тоонд ороод ингэж явах уу? А цаашид бэлтгэгдэх гээд байгаа маш олон нийгмийн шинжлэх ухааны салбарын хүмүүсийг бас яах вэ гэсэн нэг ийм асуулт байна. А хоёрдугаар асуулт бол ер нь бол 13 оноос сая Ганбатархи хэлснээр бол уул уурхайг дагалдсан одоо үйлчилгээний чиглэлд бол ажлын байрууд маш гарнаа гэх юм. Тэгэхээр уул уурхайгаас орж ирж байгаа ашгаа бид нар бэлнээр нь ингээд тараагаад байх биш. А энийг ажлын байр бий болгох чиглэлд явуулах яасан бэ гэсэн нэг санал байна. А дараагийн нэг зүйл нь оюу толгой таван толгой дээр эхнээсээ ажилчид ажиллаад эхэлсэн байгаа. Тэгээ энэ ажиллаж байгаа хүмүүс маань гэр орон одоо энд ч юм уу одоо ингэ байж идэг. Тэгэхээр гэр бүлээсээ хоол очиж тэнд тодорхой хугацаанд ажиллаад эргэж ирэх энэ байдлаас болж гэр бүлийн харилцаанд бас ийм сөрөг нөлөө үүсэж байгаа тал дээр явах гэсэн ийм буруу асуулт асуусан. Тийм. Бас хит бас зарим талаар ерөнхий зүйл яриад байна л та. Тэгэхээр тодорхой бас энэ формаас бүрдүүн гараасаа гэж бодчих. Тэр энэ дээрээс тодорхой хоёр санал хэлээ л та. Жишээлбэл мэрэгсэн ажилтнад орч гэдэг юм чинь өөрөө мэрэгсэн биш байгаа байхгүй юу? Зах зээл төр голгодод байгаа. Манай өнөөдөр мэрэгсэн ажилтныг бэлтгэж байгаа юм. Жишээлбэл би ганцхан салбар дэш авч хаад өнөөдөр та бүхэн годамжин дээр харж байгаа хоёр талаас надаа Вьетнам сурын газар гэж байгааз. Яагаад Монгол залуучууд тэр көөз үг засч чадахгүй юм бэ? Энэ хүнийг сургаж байгаа газар байгаа юм. Тэгэхээр энэ дэр би юу хэлэхэд байна вэ гэхээр нэг Вьетнамыг зөвшөөрөл олгож явахдаа нэг хоёр ажилтныг дагаа сурга 6 сарын хугацаад. 6 сарын дараа шалгалт ав. Хоёр ажилт нь тэнцээд яг тийм байх юм бол тэр Вьетнам ажилтны ажлын эрхийг жилээр юм 2 жилээр сонго. Дээрэс нь оромшуул олго. Ингийн бол Вьетнамчууд юу ажилтдаг вэ ч нөгөө талаараа өнөөдөр Монгол улстай 250 мянган машин мөргөлдөх тусам ажлын байр гарч байгаа байхгүй юу? Көөзөөс асуулах гэж. Тэр ийм их том ажлын байр байна. Бид нар хол газраас юм хайх хэрэггүй байна гэдэг. Нэг санаа. Дараагийн нэг санаа түрүүн тэр яамд энэ байгууллагын хоорондын харилцаа ямар байдгийг бэ гэж. Жишээлбэл одоо Улаанбаатар хотын нийтийн тээвэрлэхэд цахим юу төлтөг юу нэвтрүүлнэ гэж байгаа байхгүй юу? Магадгүй яхаа олон гадаадд очоод сайхан төвшөлттэй зүйл харж гэтэл 2000 кондукторыг ирэх 11 өнгөд ажилгүй болгоно гэж байгаа байхгүй юу? Тэр цахимаар явсан илүү чухал байна уу? 2000 кондукторыг ажилгүй болсон эдийн засгийн үр ашигын хувьд өнөөдөр аль нь ашигтай юм бэ? Энийг төрцхийн байгууллагууд өнөөдөр хөдөлмөрийн сайд Ганди гад одоо энэ талаар хотын дарга мөн хоёр ярьдсан болоо ярьдгүй болоо. За баярлалаа. 11 өнгөд 2000 кондуктор хаана ажиллах вэ? Дандаас 40 тестний хүн байгаа. Тэр ийм тодорхой асуудлуудыг ярьмаар байна гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Тэр өнөөдөр нь форумд ярьж байгаа бүх салбар хурлаанд ярьж байгаа сэдвүүд нь хоорондоо их уялдаатай юм аа. За жишээлбэл одоо дэд үтээсэн орн утгын бүсчсэн хөгжил, хөдөлмөр эрхлэлт, уул уурхай гэдэг бүгд тэрэ хоорондоо уялдаж байна. Тэгэхээр би энэ дээр яг юу хэлэх гэсэн юм гэхээр ерөөсөө манай эдийн засгийн ерөнхий стратеги нь өнөөдөр хөдөлмөр эрхлэлт тэгээд тэр хүмүүсийн ажлын байрыг бий болгохтой шууд холбогдох юм аа. Жишээлбэл бид нар өчигдөр дэд бүтцийн тухай, бүсчсэн хөгжлийн тухай ярьсан. Өнөөдөр 2000 хүнтэй хүн амтаа суманд бид ажлын байр бий болгоод тэнд зах зээл байхгүй учраас яах вэ? Дулмаа талхны үйлдвэр тэнд нээгээд тэрээр одоо олсон мөнгөөрөө хүүхдийнхээ бүтэн жилийн төлбөрийг төлж чадахгүй харин нэг хитэн мянган төгрөний зээл авчаад тэрэндээ дарагдаж ингэж улам өрөнд орж ингэж хүндэрч байгаа ийм байдал нь өөрөө өнөөдөр энэ хөдөлмөр эрхлэлтийг бий болгох хүмүүсийн нөө нэг happiness level-ийг өсгөхөд өнөөдөр бид нар магадгүй бүр ийм том зургаар харах хэрэгтэй болсон юм болов уу гэж над бодогдож байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нар бүхий л одоо тэнд нэг 2000 хүнтэй сумд бид нар ажлын байрыг бий болгох гэж бодхосоо илүүтэй магадгүй 5 сумыг нэгтгэсэн, 5 аймгийг нэгтгэсэн, магадгүй одоо өнөөдөр хотуудыг илүү хөгжүүлж, хүмүүс хаашаа тэмүүлж, хүмүүс хөгжил рүү тэмүүлдэг, хүмүүс амьдрал байгаа, дэвшил байгаа газарлууд тэмүүлдэг. Тэгвэл тэр маягаар бид нар өнөөдөр тийшээ илүү хөрөнгө оруулалт хийж, тэнд илүү үйлдвэрлэл явуулдаг ийм байдлаар энэ том зурга харах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Ганцхан өнөөсөө аягүй чухалснаа цэгийг би нэг заавал ярьмаар байна. Яагаад тэр өнөөдөр ажлын байрууд нэмэгдээд ажил хайгаад байгаа. Боловсрал яг мэрэгшил хамгийн нарийн юм чинь нөгөө нарийн мэрэгшил боловсрал гэдэг юм байна. Тэгэхээр боловсралыг бид нар өнөөдөр бас үнэлэх хүнлэмж маш чухал нэг зүйл маань хүмүүжил юм байна. Хүмүүжил бас дахин хүмүүжил. Өнөөдөр энэ боловсралын сайд бас сууж байгаа. Тэгэхээр яагаад тэр олон тохиолдолд нөгөө архиудаг, хулгай хийдэг
Тэгээ ажлаа тасалдаг байдлаар хүмүүс өөрснөө ажлын байраа алддаг. Тэгвэл өнөөдөр энэ бас бидний одоо шүдний өвчин болчоод толгойн өвчин болчоод байгаа нэг чухал сэдв юм байна. Энийг яаж дэмжлэх вэ гэдэг бас ярих хэрэгтэй байна. Баярлалаа. Mongolian National Chamber of Commerce and Industry on regard of the German government to help them and assist them. And we're working on vocational training as well. It's one of my subjects. I've been an entrepreneur for 30 years and now I'm helping them and we're looking at the process of employment. So I talked to many enterprises in Mongolia already and so just following the lady before, it's just the lack of soft skills which is an obstacle to employment. So what means soft skills? It's reliability, self-management, time management, and reporting skills, and so on and so on. And there's no training for this. So we decided to do something on this thing, and we will do within some experts. And the next thing, which is an obstacle, is just for employment, you need reliable certificates. And even that is not reality in Mongolia, you know. You can't trust even the certificates of the vocational training institution, and you can't trust the social or the career documents of that person. So that has to be done, and we would suggest to have a rating of vocational training institutions so that you can really know the one from this institute is quite well, and the other one has got a certificate which is rather indifferent so far. So then from Germany we know a lot of sorts of funding, and I really would like to talk about this, but there are many measures and there are some we have been already mentioned, but the budget for this seems to me is rather not adequate to that solutions that they want to get. Тэгэхээр Монголна гэж түрүүн заалнаас хэллээ. Ажиллах хүчний ажиллах хүч өнөөдөр голөгч чинь хүн өөрөө голөгч чинь гэж. Тэгэхээр нарийн мэрэгчлэн бэлтгэж байгаа мэрэгчлэнүүдээ хэрхэн яаж чадваржуулах вэ гэсэн ийм асуудал хөндөж чинь. Тэр энэ дээр Ганбатар та тайлбарлаа. Нөгөө хандлагын тухайн асуудлыг бол одоо хөндөж байгаа би бол дэмжиж байна. Гэтэ энийг бол зөвхөн одоо тэр мэрэгжил эзэмшиж байгаа хүүхдэд шинээр мэрэгжил эзэмшиж байгаа хүнд бол мэрэгжлийн сургалтын үед биш. Ерөөсө 10 жилийн сургалт байх үеэс эзэмшүүлэх ёстой ийм ур чадвар юмаа гэж бид нар ойлгож байгаа. Тийм учраас Отон Баяр сайдын хэлээд байгаа тэр Cambridge Education гэдэг докторч нь бол Монгол хүүхдийг зөвхөн математик, физик боддог биш. Ерөөсө хүн бод төлөвшүүлэх энэ одоо асуудал бол одоо орж байгаа учраас бол энэ өрийн шийдэгдэх ёстой болов уу гэж бид ингэж ойлгож байгаа. А хоёр дахь асуудал нь бол тэр мэрэгжлийн ур чадварын сертификатын тухайн асуудал ярил. Энэ маш их нарийн асуудал. Энэ яг одоо мэрэгжлийн боловсролын тухай хуулийн хүрээнд энэ асуудлыг бол ижвэрэн шийдвэрлэх санал боловсруулагдаад мэрэгжлийн боловсролын үндсийн зөвлөлтөөр журам гараад ингэ явж байгаа. Энэ журмаар бол энэ мэрэгжлийн зэргийн сертификат олох ажлыг салбарын мэрэгчлүүдийн холбоодыг хий. Танай мэрэгжил Мужааны 3 дугаар зэрэгтэй хүн гэдэг чинь ийм чадамжтай хүн гэж тогтоосон юм бол тэргээр манай сургууль ирсэн хүүхдүүдийг та нар үзээ зэрэг олоо гэдэг ийм асуудлаар одоо шийдэгдэж явж байгаа гэдэг бол бас хэлий гэж бодож байна. Энэ чиглэлээр бол тэр мэрэгжлийн холбоодууд эдгээр бол бас их шатуурч шаардлагатай гэдэг бол би өсөн тэмдэглэж байна. За баярлалаа. Тэгэхээр бас энэ Уул Уурхайн үйлдвэрчлийн эвлэлийн байгууллагын Эрдэнэ Баатар бас асуудлаа давхар тавьж байна. Тэгэхээр энэ асуудлыг би тавчхай хариулъя гэж ингэж бодож байна. Өнөөдөр нийгмийн салбарын чиглэлээр мэрэгч төсөж байгаа хүмүүсийн хувьд ажлын байрны ханалт өссөн. Тодорхой хэмжээгээр эдийн засгийн эргэлтэнд орж чадахгүй, орлогогүй ажилгүйчүүд ингэж бий болоод байна гэж. Тэгэхээр би энүүтэй санал нэгдэхгүй байгаа юм. Яагаад гэхээр бид өөрсдөө бүх төвшин нийгмийн салбарыг зах зээлд оруулах хэрэгтэй байна. Зах зээлд оруулах хэрэгтэй байна. Нэг, хоёрдугаарт нийгмийн салбарын үйл ажиллагааг төрөөс одоо зарим одоо нийгмийн үйл ажиллагааг иргэний нийгмийн чадварцсан мэрсэн байгууллагуудаар гүйцэтгүүлэхэд мянган мянган ажлын байр бий болно. Өнөөдөр насжилтийн асуудал, хүн амын өсөлтийн асуудал,
Дээрэс нь одоо төрийн нийгмийн үйлчлэгээний маш одоо төвлөрс өөрчлөлтөд холбогдсон маш олон ажил үйлчлэгээнүүд бий болж байна. Тэгэхээр энэ чиглэл рүү чиглүүлж энэ одоо нийгмийн чиглэлээр бэлтгэж байгаа ажилтнуудыг хөрвсөн, дадлагдсан тэр чиглэл рүү одоо түлхэж өгөх талын зүйлээр бас тодорхой ажил хийгдэх шаардлага байна гэж ингэж хэлэх гэж байна. За энэ дээр бас нэг үйлчлэл үзэхэд хөдөлмөрийн зах зээлийн бодлоготой уялдуулж байгаа учраас бодлогын шин чанартай юмнууд яригдаад байна. А нөгөө талаас жижиг жишээнүүд дээр тодорхой хариултуудыг бас манай энэ оролцогчид маань нэлээх оновчтой хариулт өгвөл бас их ажил хэрэгч болох байхаа гэж ингэж бодчих. За баярлалаа. Өнөөдөр энэ магадгүй бас энэ формоос гарах нэг гол шийдвэрүүд нэг байх хэвээр. Ягаад гэвэл одоо жишээ нь албан ус сектор дээр ганцхан малчин гэж аваад үзэхгүй, хуваарь ашигт мултмал олборлогч гэдэг Монгол улсын хэмжээнд 100 гаруй мянган хуваарь ашигт мултмал олборлогч хэрэгд байна. Тэд одоо жилд дунджаар 100 гаруй сая долларын одоо тийм одоо ашигт мултмал олборлож зах зээл дээр гаргаж яах гэсэн тооцоо судалгааг энэ бас доктортой бичил урахаа төслөөс хийцэн байдаг. За нэгдүгээр санаа энэ. Хоёр дахь сандлын үхтэй зэрэг энэ хөдөөгийн сүмдэг одоо бас татан буулах тухай яаж гэдэг юм нэгдэх тухай асуудал их яриад байгаа. А би бол энэ дээр эсрэг саналтай байдаг. Яг хөдөлгөөн зэрэг энэ чинь аль хөдөлмөр холших юм бол хамгийн зөв боломжтой хувилбар нь байгаа юм. Тэгэхээр өнөөдөр заг сумд дээр сайн жишээ хэлээ. Манай аймгийн заг сум дээр Монла гэдэг компани тэнд ажил зохион байгуулад тэр сумын бүх өрөөдгийг цуглуулж агаад хурл хийгээд хамтарсан компани уучлаа. Монла гэдэг Улаанбаатарын компани. Төрийн өдр бас гаргадаг. Яасан бэхтэй зэрэг одоо төрийн иргэдэд өгч байгаа 100 сая төгрөг 200 сая төгрөг багш жилийн дүүгээр энийг санаа нэг одоо саналаараа тэр компанид оруулах юм бол тухайн компани Монла компаниас 50% дээр тэнцвэр хөрөнгө оруулалт хийж гэн. Өөрөөр хэлэх юм бол нэг хүний оролцоо 200 сая төгрөгөнд 100 сая төгрөг компаниас оруулаад хамтарсан компани болж гэн. Тэгтэл тэр 2000 гаруй хүн удаас юм баггүй юу? Тэгтэл яасан өнөөдөр 1370 хүн өнөөдөр би компанид орноо мөнгө авахгүй танаа даас руу шууд тийм ингэ явж байгаа байхгүй юу? Яг ийм байдлаар тэгээ тэдний юу гэж хөтөл зэрэг ерөөсөн гадаад экспорт ч гэсэн үйл ажиллагаа явуулах гэж байна. Юу хөтөл зэрэг чатрын тариалах гэж байна. Бүх сумынхаа иргэдэг хамруулаад тийм ээ. Тэрнтэй адилхан тэгвэл одоо сум зах зээл байхгүй. Тэгвэл ягаад тэр сумдууд нэгдэж хагаад ингэж хөрөнгө босгож хамтарч компани байгуулж хагаад гадаа зах зээлд гарах бүтээгдэхүүн үйлдвэрж болдгоо юм. Энэ асуудал дээр төрөх хэрэгтэй. Чихэр үйлс чатаргаан гэх мэт тийм ээ. Орон нутгад яаж ажиллах байрлах вэ гэж. Тийм учраас би яг ийм одоо байдлаар ажиллахын зүйтэй байна. Тэгэхээр сум болгон ийм ажил хийгээд бол төрөөс тодорхой хэмжээний хөрөнгийг за танаа сум энэ мөнгөөр хөгжиж чадуулчаад чадахгүй бол тэгээ одоо бос сумтайгаа нэгд гэдэг юм уу. Ийм байдлаар шаардлага тавиад ажиллах юм бол энэ утгатай байх хэрэгтэй. За таны салб анх хоёр гэж байна. Эхлээд нэг хоёр асуулт асуугаад тэгээд санаа хэлэх гэсэн зүгээр. Эхлээд оюутны дэд хөтөлбөр хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих дэд хөтөлбөр гэж 2008-аас 10 онд хэрэгжсэн. 2010 оны он дуусахур болоод энэ хөтөлбөр дууссан байна. Одоо цаашдаа яаж үргэлжлэх вэ? Энэ талаар үргэлжлэх талаар ганди талаас сайдаас асууя. Тэгээд оюутны цагийн ажил байгаа. Цагийн ажлыг ерөнхийдөө 1200 гээд дунджаар тогтооцсон байгаа. Нэг цагийн хөтөлмөрийн эрхлэлтнийх нь. Тэгэхээр энэ цагийн ажил оюутны цагийн ажлыг цаашид нөгөө дэвшлүүлэх талаар ямархан ажлууд хийгдэх вэ гэдэг ерөнхийдөө оюутнуудаа саналуд нь гараад бид нар зөндөө саналуд ирчихэд байгаа. Ерөнхийдөө байгууллагууд өөрсдөө ийм цагийн ажил байна гэдгийг шууд онлайнаар тавьчихдаг. А тэнгуут нь тэр онлайн ирсэн тэр байгууллагын ажилчдын ямар нэгэн зуучлалын эвгүйгээр оюутан шууд өөрөө хараад өөрөө тэр байгууллага дээр очих. Энийг ерөнхийдөө бид нар эхлүүлчихэд явж гин. А цаашдаа Ганбаатар дарга энэ төрте уулзч байгаа дад бүр идэвхтэй ажил хэрэг болгоё. А тэгэд санал төгсөгчтэй ажлын байр гээд одоо 30 мянга гарал ер нь дунджаар төгсөж байгаа. А тэгэхээр төгсөж байгаа оюутнууд маань шууд ажилд орно гэдэг бол айгүй бүрхэх асуудал ер нь. Яагад гэвэл бүх шалгуур 2-3 жил мэрэгчлэр ажилласан ажилчдыг авна гэдэг. Тэр сөксөн оюутан чи хэзээ ажиллах болох юм? 2 жил яах вэ? Гадуур тэмжигээд ирэх ёстой юм. Энийг айгүй тодорхой гаргаж ирмээр байна. Тэгэхгүй бол үгүй ер нь ажлууд бол тийм л байна. Тэгэхэд энэ дээр зүгээр би мэдтрийн санаагаар бол ийм байвал яах юм болоо гэж. Оюутан нэгдүгээр курсд ороод зуныхаа амралтаар дадлагжих хугацаанда байгууллагатай энийг хийчихдэг. Одоо нэг 2 жил ч юм уу дадлах хийж байгаа шүү дээ. Ерхөөдөө дадлах юм гээд. Жил болгоо идэг дөрөв төгслөө. Тэгээд дараа нь за баярлалаа. За дуусчихъя. Болж өгвөл тэр хугацаанд нийгмийн дадлагын шинтгэлийг төлж идэг. Тэгээд шууд ажлын байранд орж ивэл их зүгээр юм болов гэж. За одоо яг энэ асуудал дээр хариулт авчих. Хэн зорилгоо олох суралцах асуудал. Маш сайн.
чадвартай мэрэгчлэн болоход бүхий л одоо цаг цаваа зарцуулах ёстой. Гэхдээ оюутны одоо тэтгэлгээ төлөх тодорхой хэмжээгээр орлого одоо амьдрахтанд дэмжлэг болох үүднээс нь оюутны хөтөлбөр буюу хүн амын бүлгүүдийн хөтөлбөр эрхлэлтийн асуудлыг ер нь төрөөс явуулж байгаа маа. Энд нь одоо хөдөө орон нутагт ажиллаж байгаа хоршоол бол жижигхэн одоо 2-3 сайхалтаараа одоо эмэгтэйчүүд юм хийж байгаас эсвэлээд оюутны хөтөлбөр эрхлэлтийн юм бодлогыг нь тусдаа зорилттой хөтөлбөрүүдээр хэрэгжүүлж байгаагийн нэг жишээ нь бол оюутны хөтөлбөр эрхлэлтийн асуудал байсан. Гэхдээ нэг зүйлийг анх хоёроо анзаарах ёстой. Энэ нь юу юм бэ гэхээр оюутан хүн мөнгө олохын төлөө юу ч хийж болохгүй. Тэгэхээр стандарт байх хэрэгтэй. Ямар стандарт байх вэ? Энд дээр баар юм уу, шүнийн цэнгэний газар юм уу, дахиад чанартай суралцахт нь ямар нэгэн эрсдэл бий болгодог хүнд хүчээр хөдлөмөр эрхлэх ёсгүй. Мөнгөний төлөө зориг биш. Тийм учраас тодорхой хэмжээний суралцахт нь дэмжлэг үзүүлэх энэ бодит бололцоог төр боловсруулахдаа бий болгохдоо стандартын зохистой ажлын байрыг нэгдүгээр тавина. Ийм учраас энэ одоо стандартыг бид нар боловсруулж байна. Оюутан мөнгө олохын төлөө өвчтэй болж болохгүй. Хөдөлмөрийн чадваргүй болж болохгүй. Ямар нэгэн байдлаар хичээлээсээ завсардах хүртлээр хүн хөдөлмөр эрхэлж болохгүй. Тийм учраас стандартын бодлогыг энэ хөдөлмөрийн үнэлэмжтэй нь уялдуулаад хичээлийн чанарт нь нөлөөлөхгүй ийм одоо бодлогыг хэрэгжүүлэх талын асуудлуудыг хийж байна гэж хэлэх гэж байна. Маш их чухал асуудал хөндлөлт. Ерөөсөө дээд сургууль шууд төгсөн ажилд орж болохгүй нэгэд. Энийг одоо шийдэх гол арга зам бол ерөөсөө энэ Отон Баяр сайд бид нар төвөргөөд бид нар бол сая бас Германд Швейцарт очиж туршлах судлалын хосолсон сургалтын хэлбэр гэдгийг л ерөөсөө амжилт дээр нэвтрүүлэх гэсэн юм байна. Мэргэжлийн сургалтанд сурж байгаа хүүхэд дээд сургууль сурж байгаа хүүхдүүд бол ерөөсөө ямар нэгэн ажил олгогчийн захиалгаар ямар нэгэн ажил олгогчтой хийсэн гэрээний үндсэндээр сурдаг хосолсон сургалтын хэлбэрт орох хэрэгтэй юм байна. Ингэж сурж байгаа хүүхдийг ингэж урамшуулдаг систем нь бол манай энэ мэрэгжлийн боловсролын хуулинд орсон нөгөө ажил олгогчоос мэрэгжлийн боловсролын системийг дэмжих хандивын асуудлаар санхүүжүүлд юм байна. Бүр сайн ажилчин, сайн сурж байгаа хүүхдийг, сайн сурж байгаа оюутныг бол ажил олгогч нар өөрсдөө цалинжуулдаг юм байна. Тэгээд ерөөсөө мэрэгжлийн боловсролын сургалтанд сурж байгаа хүүхдийг бол 7 хоногт бол 2 өдөр үйлдвэр дээр дадлах хийлэгдэв. Өдөр сургадаг. Анги өгсөх тусам нь бол үйлдвэр дээр байх хугацааг нь нэмдэг. Онлайн юм багсагдаг. Ихтэй сургуулийн оюутнуудыг бол анги өгсөх тусам нь илүү одоо тэр компанитайгаа танилцуулдаг, илүү мэрэгшүүлдэг, нарийн мэрэгшүүлдэг ийм системүүд байдаг юм. Тэгэхээр ийм замаар ихтэй сургууль сургасан хүүхдүүдэд чинь төгсөнгүүт нь шууд ажлын байраар хангах асуудал бол маш их чухал юм байна. Тэгэхгүйгээр бол одоо ийм харилцаа уялдаа байхгүй байгаа учраас бид нар бол 10 буюу 2 жил ажил сууныг аавна гэж шахшигаа эзэдэг одоо шахалтыг бол буруудах харга байхгүй. Тэгэхээр энэ системийг өөрчлөх асуудлаар одоо шинжилгээний боловсруулалтын яам, нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам бид хамтраад үй засийн гадад асуудал оруулж шийдүүлэх юм а гэж ингэж байна. Энд холбогдох хуулиудад өөрчлөлт оруулахгүйгээр энэ асуудлыг бол шийдлэрээс гаргахгүй юм байна. Тэгээ энэний эцсийн үр дүн шийдэж байгаа хүн ажил олгогч шүү. Ажил олгогч энэ дээр маш их идэвхтэй, манай гэршүүд маш идэвхтэй оролцох хэрэгтэй гэдгийг би дахиад зөвхөн амжилт өсч байна. Хэрхэн яаж шийдвэрлэдэг юм бол олон улсын хэмжээнд ямар стандарт мөрдөгдөв юм бол сургууль дөнгөж төгсөөд гарсан оюутнууд шууд ажил одоо төрийн албанд ажиллах юм боломж болцоо байд юм бэ? Yes, thank you. It was interesting to hear the two interventions from the students from the floor, because this is very much linked to the problem of youth employment, which is an area in which the ILO has been working. In several countries, this is the main problem for employment. And in terms of solutions, what came to me was what Mr. Ganbatar said about on-the-job training and internship and finally being absorbed. But another example is that in some countries, especially in Latin America, employers are being given incentives to employ students or to employ young workers. These incentives could be in the form of tax breaks or interest rate breaks, but there are certain incentives given to the private sector to employ young people. Гамбик шүүний оюутнуудыг сургууль төрийн албанд орохдоо 2-оос доошгүй жил ажилласан байна гэд энэ босгыг хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулаад зохицуулах боломж байхгүй. Хүний тохиргоч байгаа юм шиг төрийн албанд ажилд орё гэж сонгон шалгуулалтанд орж байхад нь чи төрийн албанд 2 жил ажилласан байх ёстой гэдэг чинь бараг л дормжилж байгаатай адилхан юм залтай. Тэгэхээр энэ залтыг хүчингү болох шаардлагатай гэж бодож. Өөрөөр хэлэх юм бол төрийн албанд ажилд орох хүн сонгон шалгуулалтанд ордог үстэй. Тэгтэн өөдөөс чи төрийн албанд 2 жил ажилласан бай гэдэг чинь үндсэндээ одоо бүр хэрэгжихэд бас хэцүү бөгөөд нэг л том туршрал явагдаж байгаа. Хэрэгжүүлж лээ нэ л да. Төрийн албаны сонгон шалгуулалттай холбоотой олон залтуудыг өөрчлөх шаардлагатай. Өнөөдөр бол төрийн албанд сонгон шалгуулалт хэлбэр төдий өгч байгаа боловч тэнд ажиллаж авч байгаа усуд дээрээс сахилгахтай усуудыг авч байгаа шүү дээ. Ийм гажуудлыг арилгахгүйгээр ер нь төрийн албаны хуулийг бол хоёрын хооронд өөрчлөснөөс бүр үндсээр нь өөрчлөх нэг шаардлагатай болж байгаа.
одоо ёстэ тэр канадын технологч байсан биднэрт бас болохгүй юм байхгүй тэчнээн жил анхан шатнаас нь ажилласан усуд бүр одоо дэвшээд явдаг ийм л юм ахгүй тэрний хүн энэний хүн тийм бүлэглэлийн хүн гэсэн ийм гажуудал бий болсон учраас өнөөдрийн төрийн албаны сонгон шалгуулт бол үндсээр буруу явагдаж байгаа. Тэрнтэй холбогдуулаад таны асуултанд хариулахад наад залтыг чинь өөрчлөх шаардлагатай л гэж бодож байна. За баярлалаа. За тавхсыг. За намайг Монголмаа гэдэг би олон сүлгийн байгуулалт ажилладаг. Гэтэ одоо энэ саналаа явуул би бас хуу хүн иргэн гэдэг утгаар нь илэрхийлж байгаа шүү гэж ойлгож байгаасаа гэж бодож байна. Монгол улстайгаа хөдөлмөрлөлтийн асуудал бол ерөнхийдөө зөвхөн ажилгүйдлийн тухайн асуудал биш юм аа. Яг том утгаараа гэж хандаад байгаа.